Bye guys. Гэдэгтэй бидний багш гаргаа. Дагаад яваа. Тэгээд энийг тавиад аа ингээд үсээр байгаа нөрөө байгаа. Тэгээд дараа нь Ээж залгасан. Сахар хийсэн гэсэн. Дахиад л ээжидээ ялагдчихж байгаа юм биз дээ. Уучлаарай. Сайн бодоод үз. Аавыг чинь тэгтлээ үзэн яддаг хүн охины гэрээ болохыг хүсэхгүй надад л итгэх ёстой байсан. Би ч гэсэн хандж байна. Үнэхээр хамаагүй юм. Одоо эргэж уцгаар байхгүй. Ээж чамд ямар зүйл амласан болохыг мэдэхгүй чи. Би байраа авч байрыг чинь дуудлага. Тэр хэрэг. Бахан цагаас ууж дараа нь харамсах. Чанарын бичиж чамайг тоохоо байсан биз. Одоо тэрийг яах гэж байна? Таахаа бэлсэн биш. Тэгвэл тэгэд яасан гэж? Энэ дээр бүр Тэр талаар яриад хоёр үсэг болдог. Вирус ашиглаагүй. Тэгээд одоо Ах та байрны асуудлыг шийдэж өгвөл бид их баярлах болно. Аав надад өгч байгаа сүүлийн бэлэг гэж бодлоо. Сүүлийн бэлгээ. За Өөрсдийнхээ асуудлыг дараа Одоо гарч байгаа юм байна. ийм өрөөл өрөөл жоохон өрөөл их. Одоо юу вэ? Уучлаарай ахаа. Би хэтрүүлж танд их төв утсан гэдгийг мэднэ. Гэхдээ миний таныг их Би нэшлэгдсэн. Өөр бусдыг итгэж хийж чадахгүй. Гарын тас ай гоцтой. Дайсны үг юм. Одоо дугуй шиг Тайлбарлаж байгаа. Ийм гоё байрс дугуй дүүрэлдэг. Зарлаа. Ингээд ингээд ингээд. Энэ хөл мөдөг нь. Гүтэви. Чамын ч нарийн бичиг хийх хүн завшаад алга болчихсон. Ийм дэлгэр. Харин би яагаад хаатаж байгаа юм бол Залуу явчихсан. Би гоцсон. очиж мэдлээ. Ийм.